Сайн байцгаана уу? Бүгдээрээ одоо хүдрэгөө хэрхэн хавах талаар энэ хэсгээрээ үзэх болно. За, хүдрэг хавахын тулд бид нарт одоо гарын дор ямар материалууд хэрэгтэй болдгоо, юу анхаарах ёстой вэ гэдэг дээр эхлээд бяцхан зөвлөгөө өгье гэж бодож байна. За, хамгийн түрүүнд та хүдрэгийг одоо гараар хавах гэж байгаа тохиолдолд мөн гараар ингэж шийдэх ёстой байдгийг. Хэрвээ одоо бид нар хатгуур зуур ч юм уу сүлбэр зуур түр тогтоочхоод ингээд хавъя гэх юм бол одоо ингээд барьж явах үед зүүн гарыг хатгах ч юм уу, утастай сүлбэр зүүнүүд орооцолдох ч юм уу ямар нэгэн асуудал байнга тулгарах гээд байдаг учраас заавал одоо ингэж гараараа гоё шидээд тэрнийхээ дараа гараа аваасаа хэрэглэдэг. Охины өөрөөр хэлбэл гараар хийсэн л бол одоо бүгд нь гараар дуусгана гэсэн үг. За, ингээд утасны хувьд бол сонгохдоо бид нар ер нь бол 20 номерын 30 номерын утас сонгодог байгаа. За, тэгээ 30 номерын утсаа бид нар гоёлын хаваас энэ тэрийг гэж байгаа бол бүр номерыг бас ахиулаад 20 номер энэ тэр болгож болно. За, бүр цаашлах юм бол 10 номер болгож болно. За, бүр 8 номерын утас ч гэж болгож болно. Гэх мэтчлэнгээр одоо яаж хавах гэж байгаагаасаа хамаараад утсаа бас сонгодог байх нь. Тэгэхээр эхлээд хаваасаа одоо яг хаваасныхаа загварыг бид нар тохируул нөгөө тодорхой болгох хэрэгтэй. За, би энэ хүдрэгэн дээр одоо гоёлын хаваас хийх үү? За, эсвэл зүгээр далд энгийн хаваас хийх үү гэдгээ эхлээд сонгоод, за дараа нь тэрэндээ тааруулаад утсаа сонгоно гэсэн үг. Хэрвээ та гоёлын хаваас хийх гэж байгаа бол аль болох гоё юм эрчтэй. Одоо жишээ нь энд байгаа утаснуудыг та бүхэн харж байгаа. Эд нар бол ингээд яг энэ хаваасанд маш сайхан тохирдог ийм гоё утаснууд байдгийг. Энэ номер нь болохоор энэ 10 номерын утас байна. За, мөн энэ утасны маань ингээд өнгө маш олон гоё ийм өнгөрөө байдаг. Тэгэхээр энэ өнгөрөө дээр үед болоо бид нар ярьдаг гэсэн нэг ходоодон утас, за энэ нүдэн утас энэ тэр гээд бүр янз бүрийн нэртэй утаснууд. Тэр утасны л одоо арай жижигрүүлсэн хувилбарууд нь гэсэн үг. Одоо та бүхэн санаж байгаа бол одоо манай эмээгийн зүүн утасны хайрцагт бол за ийм утас өнгө бүрээрээ л байж байдаг байсан. Тэгээ зарим нь бүр энээс бүдүүн ч байдгийг. Тэгээд бас хөвөн даавуу мянзсан юм шиг одоо шинж чанартай гээд дотроо бас янз бүр болон явчихна. Тэгэхээр тэр утаснууд маань бүгдээрээ одоо энэ хүдрэгэн дээр гоёлын хаваасан дээр маш гоё болдог байх нь. За, мөн түүнчлэн бидний одоо сайн мэдэх хатгамлын утас гэж байдаг. Хатгамлын утас маань бол гадуур одоо бас олдоц элбэгтэй ийм утас байдаг. Энэ утсыг бас дотроо эн чинь 6 ширхэг бүрддэг. Бид нар одоо 2 2-оор нь ч юм уу 3 3-аар нь ингэж сэмлээд оёдог байгаа шүү дээ. А тэгэхээр энэ утсанд одоо хаваас нь бид нар яаж ашигладаг вэ гэхээр хаваасандаа бид нар бас л 3-аар ч юм уу эсвэл шууд гоёлын хаваас хийж байгаа зарим тохиолдолд бүр ингэж гоё томоор нь хол хол ингээд бүдүүн эрчээр нь энэ ингэж хавдаг байгаа. За, бас цаанаасаа одоо энэ гоё юм бүдүүн юм эрчтэй бас ингэж ирдэг. Энийг бас гоё гоёлын хаваасанд ашигладаг байгаа. Тэгээд за ингээ утас ер нь гоёлын хаваасанд маш олон янзаар та бүхэн хэрэглэж болохыг сарлаа. За, тэгвэл дараагийн нэг анхаарах зүйл бол бид нарт энэ хуруувч гэж нэг чухал юм байна. За, магадгүй зарим нь одоо хуруувч хэрэглэж сураагүй ч байж магадгүй. Хэрвээ тийм бол би анхнаас нь хуруувч хэрэглээ сурчаарай гэж зөвлөж байна. А ялангуяа гэх юм бол гар хаваасан дээр одоо энэ хуруувч хэрэглээ сурсан хүмүүст их амар байдаг. Яагаад гэвэл гар хаваас бол их гоё нэг хийгээ сурчих юм бол өөрөөр хэлбэл яадаг уу гэхээр маш гоё цэвэрхэн болдог. За, дээрэс нь нэмээд гараар хавсан оёлын машин хоёроор хавсан хоёрыг гараар хавахаар яагаад ч цаанаасаа л бүр миний бол хайр хүрээд байдаг шүү дээ. Яагаад гэвэл энэ дээр маш их гоё хөдөлмөр орсон байна, гараар хийсэн мэдэгдсэн байна гэдэг. Тэгээд сүүлийн үед бол дэлхийн нийтийн хандлага ч гэсэн ер нь одоо гоё юм оёдог бүсгүйчүүдийн та бүхэн хийж байгаа зүйлсийг хараад байгаа. Одоо хаваасыг бол аягүй их гараар хийдэг болсон байгаа. Гар хаваасны тэр нэг гоё сэтгэлээ шингээж бүр ингэж гараараа оёсон гэдэг нь тухайн хүндээ ч гэсэн маш гоё санагддаг болохоор тэгдэг юм болов уу гэж боддог. За, хуруувч тэгэхээр одоо гар хаваас хийж байгаа тохиолдолд бас их олон янз байдаг. Зарим хүмүүс жишээ нь ийм төмөр хуруувч ашигладаг, зарим нь арьсан хуруувч ашиглаж байдаг, зарим нь зүгээр нөгөө үений ийм хуруувч гэж байдаг шүү дээ. Одоо яг үендээ тааруулаад араас нь хатгаа яваад байдаг. За, ийм хуруувчнуудыг ашиглаж байна. За, тэгээд бас юу байна? Нөгөө зүү татагч байна. Зүү татагч одоо энэ бол миний хуучны зүү татагч л да. А тэгтээ одоо сүүлийн үед бүр хуруунд хийдэг аягүй гоё тийм хаймрын зүү татагч гараад ирсэн байгаа. За, энд бас нэг юм зүйл сонирхолтой аваад ирсэн. Энэ болохоор нөгөө гоё дээр үе хүрэл цэцгийн үеийн хуруувч. Энэ яг ийм гоё дөрөв хэлбэртэй аягүй гоё юм билээ. Тэгээд энийг яадаг вэ гэхээр хуруундаа яг ингэж гоё хийгээл аль нэг хуруундаа гоё ингэж хийгээд тэгээд энэ өндгөр дээр нь гоё зүү таарад ингээд хийдэг, бас их гоё гарт эвтэйхэн аягүй гоё хуруувч. За.. За, ийм гоё гоё хуруувчнууд байна. Ер нь бол энд одоо миний хуруувчны цөөхөн хэсэг л байна л да. Өшөө бол зөндөө гоё гоё хуруувчнууд байгаа. Би бас хуруувчинд аягүй дуртай. Тэгээд хэрэглэх ч дуртай. За, бүр гоё эмээгийнхаа хийж өгсөн хуруувчийг одоо болтол гоё хадгалж хайрладаг. Бараг хэрэглэдэггүй юм уу болж байх гээд. За, дараагийн нэг юм бол энэ утас таслагч бид нарт хэрэгтэй. За, утас таслагч маань дотроо бас ингээд гоё олон янз байдаг. За, энэ бол бүр яг гоё ийм гар урлал хийдэг хүмүүст зориулсан ийм гоё дэглий хайч байна. Энэ бас гоё эртэй нарийн чимхлэрийн хийхэд маш гоё үзүүртэй учраас их гоё болдог байгаа. За, дараагийн нэг чухал юм бол мэдээж хэрэг зүү. За, зүү сонгоно гэдэг бол бидний хувьд одоо маш чухал зүйл байдаг. Зүүгээ одоо яаж сонгох вэ? Тэ ямар зүү байвал одоо энэ гар хаваасанд илүү гоё тохирох вэ гээд одоо та бүхэн бодож байгаа. Ер нь бол зүү болж өгвөл хэт нарийн биш. Одоо яг миний гартаа барьсан байгаа зүү та бүхэн анзаарч байгаа бол гоё сүүгч томтой, хурц иртэй. Хурц иртэй гэдэг маань одоо аль тухайн таны хийж байгаа бүтээдлийг ингээ хатахад пүд мүд гэж ордоггүй, зүгээр гоё шивж ямар ч дуу чимээгүй гоё шивж хүчтэй ордог ийм зүүнүүд байдаг шүү. За, энэ зүү маань бас дотроо сүвэгч нь ингээд дээрээсээ шууд ингээд дарж ордог сүвэгчтэй энэ тэр гэж байгаа. Тэгэхээр одоо сүглэн гэхгүй гоё амар ингээд нарийнхан зүүнүүд ингээд шууд дээрээс нь утсаа ингээд дараад оруулаад тэгэхээр сүвлэгдчихдэг ийм сүвэгчтэй байдаг бол зарим зүүнүүд нь ийм гоё том сүвэгчтэй байдаг. За, тэгэхээр зүүгээ гоё зөв сонгочих юм бол бас оёх ажлыг маш их хөнгөвчилдөг. Одоо тийм учраас та бүхнийг би энэ зүүгээ зүүн дээрээ бас анхаарад зүүгээ гоё зөв сонгоорой. Гартаа гоё эвтэйхэн зүү сонгоорой. Ер нь бол одоо таны тухайн бас зүү бас хүний гараас их хамаардаг байхгүй. Нарийнхан жижигхэн гартай ч юм уу тийм хүмүүс бол одоо гарынхаа одоо энэ 2 3-ууд яг ингэ барьж байхад үзүүрт нь нэг ойролцоогоор 5 6, за нэг 1 см ч юм уу 2 3 барихад л доор нь 1 см ингэж цухуйж байхад зүү их эвтэйхэн байгаа байдаг юм шиг санагддаг. Яагаад гэвэл та одоо ингээд тухайн харж анзаарахад ингээл бариал яг ингээл хатгахад нэг ингээд хэтэрхий урт зүү болохоор ингээд нөгөө урт учраас ингээд гарт ингэж одоо юу яа хөндлөсөж орж ирээд байдаг. Тэгэхээр зүүгээ маш зөв сонгоцгоох нэ. За, тэгээд зүү болж өгвөл ийм 2 3 яг ингээд барихад доор нь 1 см орчим ингээд цухуйж байхаар ийм байх хэрэгтэй. Яагаад гэвэл зарим хүмүүс бас бүдүүн одоо ясархаг гартай энэ тэр хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр учиргүй жижигхэн зүү барихаар тэр хүмүүс чинь бас хэцүү байхгүй юу. Тэгэхээр яг зүүгээ гартаа тохируулаад сурах хэрэгтэй байгаа. За, энэ мэтчлэнгээр ер нь нарийн чимхлүүр юмнууд ингээд гар оёдлын үед бол маш их гарч ирдэг л дээ. Тэгээ бид нар бол тэрийг тухайн үед хүн яг нөгөө хийж явах тусмаа л ингээд туршлага хуримтлуулаад идэг учраас өөрийнхөө хийж явах явцад ингээд өөртөө анзаарсан олж мэдсэн зүйлээ би ингээд та нартайгаа харамгүй хуваалцаж байгаа. Энэ маань одоо нэг талаасаа одоо та бүхэнд одоо цагийг чинь хэмнэж хөнгөвчлөхөөс гадна нөгөө талаараа бас тодорхой хэмжээний мэдлэг болгож очих юм байгаа юм шүү. За, тэгээд дараагийн хэсгээр одоо бүгдээрээ хүдрэгөө хавж эхэлнэ. За, ингээд та бүхэн ямар ч байсан өөрсдийнхөө саяын энэ мэдээллийг үндэслээд өөрсдийнхөө багаж хэрэгслээ сайхан бэлдчихээд хүлээж байгаарай.